зураас чөлөөлөх тухай хуулийн төслийг бол зарчмын хувьд дэмж байгаа. За үнэхээр одоо энэ 2019 оны үл 20 оны одоо энэ үед бол Монголын Улаанбаатар хот бол утаанаасаа салсан. Хүлэмжийн хийг бол бас тодорхой хэмжээгээр бууруулж чадсан. За одоо PM2.5 10-ын тооцоомжийг бол ер нь үндсэндээ бол бас тодорхой хувь хэмжээгээр бууруулж чадсан. Агаарын бохирдлыг бууруулахад Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлсэн арга хэмжээ бол үнэхээр одоо нүдэ олсон. Олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлдэг байсан боловч түүхийн нүрс Улаанбаатар руу тэрвэрлэгдэн орж ирж байгаа тохиолдолд энэ одоо тоосонцгийн хэмжээгээ бол бид нэр бууруулж чадгүй утаанда иргэдийн одоо эрүүл мэнд хохирсан ийм одоо хүнд байсан. За үнэхээр томдлохоо нүрс компани бол одоо сайн ажилласан. Ганбаатар захирд бас баяр хүргэе. За засгийн газар бол маш одоо хурдтай зөв шийдвэрийг эрт гаргаж бэлтгэл ажиллаа бас маш шуурхаа хангаж нүрсний хэрэглээгээ хэрэгцээгээ бол хангаж чадсан. Ингэснээр бол тус компани өдөрт нь 3000 орчим тонн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байсан. Цаашдаа өчн чадлаа өргөдөхөөр одоо бол ажиллаж байгаа юм байлаа. Түлшний одоо үйлдвэр шинээр бас нэмж одоо барих ажил явж байгаа. Тэгэхээр энийг бол сайжруулсан дээр за нэмэгдсэн өртгийн албантраас чөлөөснөр иргэдийн одоо очих 1 тонны үнийг 150 төгрөгөөр байлгах боломж нь бүрднэ гэж үзэж байгаа. Энэ зарчмын асуудлыг бол дэмжиж байгаа. Ер нь бол өнөөдөр айл гэр бүлд очих өрх гэрүүлийн зардлыг хуваалцах асуудал нь бол өнөөдрийн орлого багатай амьдрал хүндхэн байгаа гэр оролт амьдарч байгаа нүүрс авч амьдардаг энэ иргэдийн хувьд бол маш чухал байгаа маа. Тийм учраас энэ шийдвэрийг бол одоо зайлшгүй гаргаж батлахын зөвөө гэж бодож байгаа. За цаашдаа бол энэ агаарын бохирдол ихтэй байгаа аймагуд бас байна. Тийм учраас энэ аймагуудад бас энэ шахмал түлшний хэрэглээг нэвтрүүлдэг болгох нөгөө талаас энэ мод түлээд одоо ер нь ой модоо бас Хөдөө аймаг орон нутгаас маш хэмжээгээр сүйтгэж байгаа. Тийм учраас энэ модны хулгайтай тэмцэхэд энэ түлшний одоо чанар чансааг сайжруулж иргэдийн эрүүл мэндэд зориулахад бол онцгой анхаарах ёстой. За цаашдаа одоо ингээд Улаанбаатар хотын орчимд ер нь бол нүүрсний хэрэглээг нэмэгдүүлэх чиглэлээр хідэн үйлдвэр нэмж барихын хэрэгцээгээ яаж нэмж хангахын гэдэг асуудлаар Ганбаатар даргаыг бас тодорхой одоо хариулт өгөөч ээ гэж ингэж хүсэж байна. Баярлалаа. За ойл. Тэгэхээр бол Ганбаатар 83 дугаар микрофон. 81 дугаар микрофон. 81 ажлын хэсэг голын ширээ 81. Ажлын хэсгийн ширээний 81. За эрхэм гүшүүдийн өдрийн амгалан галтхая. За 5-7 төлөш компани өнгөрсөн жил бол баруун бүсэд нийт 13 шугамтай үйлдвэрлэлийг одоо өвлийн төрш ажиллуулж за байгаль орчин аж үйлслийн амны одоо агаар орчны бохирлын үндэсний хорооны одоо бас хяналтандар одоо үйл ажиллагааг нарийн чанд явуулсан. За өдөрт үйлдвэрсэн 3000-аас 3500 тонн төлшийг бол гэр ороолын бүсэд нийт 220 мянган айл. За өвлийн үйлрэлдээ бол 30 мянган орчим айл бас орон нутгаар нэмэж орон нутгаас төр суршилтаар нэмэж ирэх юм одоо судалгаагүй бас айлуудын хүндрэл өршөөлүүд гарсан. За энийг бол одоо хангаж ажилласан. За өн дээр нэмэж одоо хэлэхэд зүүн бүсэд бид дахиад 6 шугам бүхий одоо 2 нэмэлт одоо туршилт судалгааны одоо цех дахин босруулах үйлдвэртэй нийт 8 шугамтай энэ зүүн бүсэд үйлдвэр баригдсанаар бол Улаанбаатар хотын хэрэгцээг одоо бүрэн хангах. За үүн дээр нийт 1700 орчим том аврын уурын зоохнод байгаа. Одоо нүүрс түүхийн нүүрс хэрэгжилж байгаа энэ уурын зоохнодыг хэрэглээ. Налаахын гэр орол орчмыг нэмж хангахаар ингэж төлөвлөсөн. Улаанбаатар хотын хэмжээнд одоо бүрэн 100% хүрэх юм. Дээрээс нь өнгөрсөн жил 2 одоо хороо биокомбинат за гачууртт бол түүхийн нүүрс хэрэгжилжсэн Улаанбаатар хотын зүүн баруун бүсэд. Энийг дагаад бол одоо бас голын ай сав газраар бол бас салхины урсгалтай үед одоо бас утаа орж ирэх юм одоо судалгаа бай орж ирэх магадлал одоо өндөр байгаатай холбогдлоо энэ гачуурт болон одоо биокомбинат тусгатыг бол нэмж оруулсан. Энэ одоо бүс
тэрсэнтэй холбогдуулаад энэ үйлдвэрлэл нэмэгдэж байгуулагдж байгаа. За бол Бодмоны мөгийн Батэрдэн гүшүүн асуулт сууна.